болон Эрдэмтэн багш сурагч багчуудаа энэ өдрийн мэндийг хүргэе. Бид бүхний зүгээс Эрдэмийн баярынхаа нэгт үйл ажиллагааны өмнө та бүхэндээ тайлбар туршлага үзүүлдэг байгаа. Ингээд хүүхдүүд маань хагас жилийн хугацаанд хэрхэн унших сурсныг танилцуулъя. Ах хар хау Ау. Ау. Ага. Ара. Чамша. Ара. Ау. Ага. Ноха. Ихи. Чи мөгөө. Үгүй та.
Так.
Хоёр. Машин үлд. Сэн. Дээр. Хүрээсэн. Тав. Тав. Mm-hmm.
Өнөө намаа нээлээ. Энэ их ховол намааг ухаан нэмнээ. Намаа хайрсаадээ. Манай оронд дөрвөн улиралтай инх мөнгөний сайхан орон. Манай оронд дөрвөн улирал дээлсэн сэлэглэдэг өвөл их үйдэн хаур салих сургалтай. Зүүн халуун бороотой намбын үдрэл цэрүүхэн болдог. Сайн байцгаана уу? Эрхэм хүндэт сурган хүмүүжүүлэгчдээ. Эрхэм цаг ноён хатагтай дараа. Сайн байцгаана уу? Хөөрхөн олон сурагч багчууд аа. Та бүхнийхээ энэ өдрийн амар амгалан гайлхаж 2023-аас 2024 оны хичээлийн жилийн сургуулийн нэгэн дээнгийн сурагчдын эрдмийн баярын үйл ажиллагаа нээсний баяртайгаар уламжилж Захир Дилерман таныг хайцаа хүсгэн урьдлаж байна. Манай сургуулийн хамгаан бүхдээ эрдмийн цөрийг зэгшлүүлгээ баяртай. Тэгээд манай сургуулийн сургуулийн болон муцаанаас нь өмнө сурсах зүгээр сурлаа. Тэгээд хамтдаа тайлангаа дамжина. Заяг хөтөлбөр ихий өмнө болохоор бүгд тайлбар дуусна явуулна. Үнэхээр өөрсдөө сурсан байна уугүй юу гэдэг сурлаа. За ингээд бүгдээ эхний байрлалаа уулзсан тийм. Үнэхээр баг үзсэн. Яа баярлалаа. Тэгэхээр тавчтай баярлалаа. Сургуульд орсон бүхний баяр, сурагч болсон бүгдийн баяр, найзтайгаа танилцсан бидний баяр, амьдралын эхний сарвуул зам, ардын сургуульд орсны баяр. Ариун эрдэм сурсны баяр, эрхлэн наадтай тоглоомоо орхиод эрдэм номд шамдан тэгүүлсэн инхний бяцхан шавнарын минь эрдмийн баяр ёс тол төгөлдөр эхэлж байна. Ингээд энэ өдрийн эрхэм зочдоо уриалцгаая. Ардын боловсролын тэргүүний ажилтан хөтөлбөрийн хүндэт медаль уран жаргал багштай нэгэн Б ангийн хамт олонтой эрдмийн баярын үйл ажиллагаанд оролцох хэмээн уриалж байна. Бидний баяр төчийг хуваалцахаар хүрлцэн ирсэн ээж аавдаа нэг юм бэ ингийн сурагчид мэдчилгээ дэвшүүлж байна. Цагаан толгойн дуу. Oh,
тагс жилийн хугацаанд сурсан гадаад дуу шүлгийнхээ дээжээс та бүхэнд сонирдуулах гэж байна. Алдраахан үсээ аялан дуулахад аав ээж минь ойрн сонсдог юм, ачит багш минь баярлан догтолт юм, амт найзууд минь даган баясдаг юм. За ингээд хятад дуу, хятад шүлэг хичээлдээ бэлдэе. Үргэлжлүүлээд тооны тухай дуугаа та бүхэндээ танилцуулж байна. Хүүхдүүдтэй баярлалаа. За ингээд та бүхэн маань анзаарсан баха. Нэг юм байх ингээд маань хөөрхөн нэг бас онцлог нь ангинд дөрөвхөн өхөлтэй байгаа. За ингээд ангийнхаа шигтгэ болсон дөрөв өхнөө дуугаа дуулна уу, бүжгэлнэ үү? Бүжгэлнэ үү хэмээн тайцнаа үрч байна. Догтлон ирж байсан үе сайхан. Энэ хагас жилийн хугацаанд бид уншиж бас бичиж чаддаг болжээ. Алтан номын шалгуур, оюун ухааны тулгуур, ачтан бүгдийг ивэгч, олонгийн хийг бүтээгч 35 үсгээ өрн залцгаая.
Ингээд үндсэн 7 гихшгэ өрөм залжээ. Say that enough.
Эрдмийн бүх үсгүүд маань та бүхэнд өөрсдийгөө танилцууллаа. Хэвлэхэн зантай бяцхан авьяаслууд зоргоороо жиргэх дуу чуухайнууд зөнгөөрөө төрөх ирээдэн одод авьяаслаг бяцхан сурагчдаа урьж байна. Англи дуу шейк дэм. Nice to meet you. Hello, hello.
таван хүүхэн сурагчдаа баярлалаа. Үргэлжлүүлээд бас нэгэн англи дуу болох Finger Family. Бүжгүүдийг хөрхөн сурсан түүнийхээ нэгэн хэсгийг та бүхэндээ танилцуулах гэж байна. Thank you.
За. Хэдийгээр эхний гурваанда шагналт аваагүй ч гэсэн энэ жилийн хугацаанд бол манай бүхдүүд болсон эцэг эхчүүд бүгд маш сайн хичээл, сайн суралцаж стандартаар хамсан байгаа. Сайн ч гэсэн анзаараад байгаа дээс бид манай хүчтэйгээр ингэж явж байгаа. Тэмүүл бүх ээж аваад үсгээ сэжлээ. Өгнүүдийнх нь өгнүүдэд сэжлсэн. Бара бүхдийнхээ өгнөс үсгэлтэй байна. Бидний багцаар өгнүүдийн хэлсэн бол бүгд хэлчихээ. Ингэж ээж аваад хичээл суралцсан байгаа. Тэгээд энэ сайн суралцсан хүүхдүүдийн аваад бол мундаг сайн ээж аваад байгаа. Тэгээд хамтдаа ичээс ээж аваадтай болон нэг жил ихээр шал өөр одоо амьдралын хэм маяг орж хичээл суралцсан хүүхдүүдтэй баярлаа. За ингэж одоо мундаг сайн суралцаж стандарт хамт суралцсан хүүхдүүдтэй бүгд болноо. За батламж энэхүү батламжийг 2023-аас 24 оны хичээлийн жил ертөнц сургуулийн 1-р ангид эзэн суралцаж сургуулийн хөтөлбөрийн стандарт хугацаанаас өмнө эзэмшиж амжилттай сайн уншиж бичиж бодож сурсан тул батламжийг хатгалуулж байна. А-аас яг хүртэл уншиж сурсны баяр, 1-ээс 100 хүртэл бодож сурсны баяраа. Минь баярын өндөр байна. За энэ хүү батламжийг бүгд баярын төр тогтоох. За таашийн сад үүдэг. Yes.
ямар гоё уян малгай хөдөлдөг, ямар мундаг авьяастай хүн бэ? Алтан номын үсэг заасан ачит багштай баярлалаа хэмээн хөөрхөн олон шамдрын багштай дуусах гэж байна. Ой,
아, 거의 떡을 뜨면 더 해. 자, 떡을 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 Чего?